За 2-3 тодруулах юм байгаамаа. Хуулийг хэлцэх явц гэсэн би санала хэлжлээс. Үндсэн хуулийн эрэгт чинь амьд байх эрхтэй. Эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах эрхтэй. Энэ бол хүний үндсэн хуулиар олгогдсон суур эрх. Энэ хуулинд өөрчлөлт орсноор ажлын хэсэг үндсэн хуулиар олгогдсон иргэний амьд байх эрх. Эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах энэ одоо эрх баталгаатай байна гэдгийг одоо бас манай ажлын хэсэг байнгын хороо таах юу гэж одоо үзэж байгаа юм бэ? Би бол энэ дээр бол жоохон боломжтой байгаа юм. 3 жил ингээд төвлөрсөн төлөвлөгөө шалгалт явуулахгүй болохоор үндсэн хуулиар олгогдсон иргэдийн суур эрх одоо жирчгдэх үедэ гэдэгтэй би бол нэлээд боломжтой байгаа. Энийг ажлын хэсэг байнгын хороо одоо юу гэж одоо үзсэн ярьсан үгүй юу? Хоёр дахь асуудал нь иргэд амнасаараа эрүүл мэндийн эд хөрөнгөөрөө хохирох асуудал гарвал яах вэ? Хариуцлах нь энэ үлээх юм. Тухайн одоо аж ахуй нэгж байгуулах хүлээл гээд байгаа юм. Гэтэл эн чинь төрийн буруутай үйл ажиллагаанаас иргэд амнаас эрүүл мэндээр эд хөрөнгөөрөө хохирсон болвол төр хариуцнаа гэсэн бас юм хуулийн агуулгач биш шүү дээ. Эргээд энэ одоо төлгөөт хяналт шалгалтыг зогсоосон тоолботой иргэн амнаас эрүүл мэндээр эд хөрөнгөөр хохирсноос үүдсэн гээд төр дээр одоо байхан хариуцлага одоо хүлээх ийм одоо асуудал гараад ирэх үгүй юу? Энийг одоо ажлын хэсэг байнгын хороон дээр ярьсан үгүй юу? Гурав дахь асуудал нь хууль гарснаар энэ байгаль орчинд сөргөөр нөлөөлөх байдал нэлээд газар авах хэдий гэж би бол олгоомжилж байгаа юм. Байхан одоо нөгөө гараараа алт болдуулагч гараад ирвэл яах вэ? Энэ нөөц тээвэрлэлийн машинууд чинь нөгөө маш хурдан зөрчөөд дураараа хаагур хамаагүй давхиад байгаль орчныг одоо бохирдуулад байвал яах вэ? Нөгөө аж ахуй нэгж байгууллагууд чинь нөхөн сэргээлт хийхгүй хаадуртай газраа ухаа сэндэччээд хаяад одоо байвал яах вэ? Байгальд учруулсан хохирлыг бид нар дараагаар нь маш их хичнээн олон жил зарцуулах асуудал үүсэн шүү дээ. Энэ чинь тэгээд төрдөр л ирэн шүү дээ. Энэ мэтчлэн одоо бас энэ асуудлуудыг сөрөг нөлөөллийг ажлын хэсэг байнгын хороонд хэр одоо ярьсан болоо. Хуулийн заалттай биеийн заалттай санал нийлэхгүйсэн тэр бол яг хэвээрээ орж ирсэн өөрчлөгдөөгүй байх шиг байх. Энэ төлөвлөгөөт хяналт шалгалт зогссон тоолботойгоор иргэдийн амнаас эрүүл мэндэд өмч хөрөнгөнд хохирол гарвал шалгалт хийнэ. Энэ хийсэн шалгалт нь зөрчил арилгах зөвхөн туслах шинжтэй байна гэж ингэж орж ирсэн байл. Эд хөрөнгөөр амнасаар хохирсны дараа шалгалт хийгээд тэгээд тэр нь зөвхөн туслах шинжтэй байна гэж байж болохгүй шүү дээ. Харин ерөөсөө тэр дагкартлаа чирэгдлээ хүн судлаа арилгах ийм одоо зөрчил гаргахаас нь урьдчилан сэргийлэх зөвхөн туслах үйлчилгээ бол хохирол гарсны дараа биш, хохирол гарахаас урьдчилан сэргийлэх зөвлөн туслах үйлчилгээ байх ёстой. Энийг одоо эдийн байнгын хороо ажлын хэсэг дээр яриад засаагүй юм уу? Би бол зарчмын зүгтээ санал дээр орж ирэх үү гэж. Ерөөсөө явж явж энэ бүхний асуудлын үндэс нь ерөөсөө манай хяналт шалгалтын тогтолцоонд байх. Манай мэрэгжлийн хяналт дэндүү нүсэр. Бүх одоо хяналтыг нэг одоо газар төвлөрүүлсэн. Намаа хойд дэдсайд байхад 2000 оны ихээр энэ хяналтууд чинь ям яамдал байсан шүү дээ. Одоо тэр ерөөсөө яамдуудын хяналт шалгалт ерөөсөө байхын байцсан. Бүгд одоо мэрэгжлийн хяналтад төвлөрдөг. Яамдууд барилга угсралтын хөрөнгө оруулалтынхаа ажилч гэсэн гүйцэтгэлд нь хяналт тавьдаггүй ийм л одоо гажууд. Тэгээд дэндүү одоо нүсэр ийм одоо бас тогтолцоотой бас нийл одоо бас гор. Ер нь цаашдаа энэ хяналт шалгалтынхаа энэ тогтолцоо. За, эхлээд зочин танилцуулъя. Дараа нь хариулт нь. За, улсын хурлын гишүүн Даваа Жанцангийн Саран Гэрэл Тогимдын Дорчонд Ганнибалын амар түвшин нарын урилгаар Хан Уулдүргийн иргэдийн төлөөлөл, за улсын хурлын гишүүн Батсүхийн Саран Чимгийн урилгаар Баянзүрх дүүргийн 8 дугаар хорооны иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс эрүүлэнх ажлын өндөр амжилт, сайн сайхны хүсээр өгөө. За 30 минутын дараа санал хураалт явуулах учраас улсын хурлын гишүүд чуулганы тайлхам асуулт хариултын цаг дуусах учраас чуулганы тэмцүүлнэ. Одоо Нямагийн их болт гишүүн асуултанд хариулна.
За би банкны хороо ажлын хэсэг дээр ярилцсан зүйлүүдийн талаар төвчэн хариулъя. За бусад зүйлүүдийн яам мэрэгжлийн ялтаас яваарай. Нэгдүгээрт энэ сүүл 2-3 гишүүн хэлчлээ. Энэ төлгөөт шалгалтууд зогсон байхгүй болно гэдээ яриад байх юм аа. Тим үзэл баримтлал засгийн газраас ч орж ирээгүй. Ажлын хэсэг банкны хороон дээр ч энэ төлгөөт шалгалтууд байхгүй болно гэдэг асуудал яригтаагүй. Энийг бас хэцүү нийгэмлэг зөв ойлголт өгөх хэрэгтэй. Тэгээ энэс үүдэд энэ хүмүүсийн эргэлзэж байгаа асуудлууд гараад байна л та. Төлгөө шалгалт энийг эрсдлийн үнэлгээ гэдэг юм ийм засгийн газраас одоо энэ хэдэн оноос 12 оноос уу 9 оноос уу? А? Тэгээ 12 оноос энэ Монголын төрийн бодлого болгоод эрсдлийн үнэлгээ гэж юмдаа суурилж энэ хяналт шалгалтын ажлыг явуулж байна. Хавтгаарулдаг, дуртай газраа очиж үүсдэг ийм юм аль болохоор байхгүй болоод стандарт мөрдүүлэх за тэгээд эрсдлийн үнэлгээг хийжээж энэ олон шалгалт давхардал дарамтыг арилгах гэдэг ийм зарчим бариад ажиллаад одоо нэлээд 10 жил болж байгаа юм лээ. Тэгээд энэ бас тодорхой үр дүнд хүрээд цаашдаа шинэ нэг ийм юм барьж явах нь ер нь энэ шалгалт хийдэг байгууллагуудын хөгжлийн чиг андлага юм байна л дээ. Эннийхээ дагуу засгийн газар үйл ажиллагаа явуулж байгаа ойлгож байгаа. Дахиад хэлэхэд засгийн газраас оруулж ирэхдээ ч банкны хороо ажлын хэсэг дээр ч энэ төлгөөт шалгалт гэдэг юмнуудыг байхгүй болох тухай огт яриагүй ээ. Цөөлөх тухай ярилж байгаа цөөлөхдөө тэр олон жил мөрдөж ирсэн эрсдлийн үнэлгээ гэдэг одоо юу юм бэ аргын ажлын арга хэлбэр зарчим юмнуудаа цааш нь төгөл төрчүүлээд явуулна гэдэг суурин дээр орж ирсэн байна лээ. За дээр нь тэр иргэдийн гомдол өргөдлийн дагуу их шалгалтууд бол явдгаараа явна. Ямар нэгэн байдлаар одоо жишээ нь дараа нь хохирол учирсан тийм гар бол тэр шалгалт хийгээгүйгээс боллоо гэх асуудал байхгүй. Иргэдийн гомдлын дагуу одоо шим явж байгаа. Тэгээ шалгалтаа нь шалгалт хийгээд тэнд нь буруу юм болсноос болоод хүн тохирол учирсан, нэгэм тохирол учирсан бол хүлээдэг хариуцлага хуулийн дагуу бүгдээрээ хүлээж явж байгаа. Энэ яг цаашдаа хэвээрэл явна. Ялангуяа гомдлолтой асуудлууд. Энэ л хүрээнд бид нар ярьсан. За, ажлын хэсэг байнгын хорон дээрээс хэлсэн гол өөрчлөлт гэвэл үндсэндээ ихэнх төлгөөт шалгалтууд зогсох байсныг бүгдийг нь ингэж болохгүй ээ. Ихэнх нь ингэж болохгүй. Тэр эрсдлийн үнэлгээ гэж юмдаа тулгуурлаад хэрэгтэй үед хэрэгтэйг нь хийгээд хэрэггүйгийн цөөлөд явдаг юм аа. Цэвэр мэрэгжлийн байгууллагын үүднээс шийдээд явдаг. Энэ зарчмын хүрээнд л бид нар энэ асуудлуудыг засгийн газраас оруулж ирсний нэг арай өөрчлөлт оруулж байгаа шүү гэдгийг бас хэлье. Зөвхөн зөвлөлт туслаад орчихгүй шүү дээ. Одоо жишээ нь иргэний гомдлоор хохирол учирсан байвал шалгадгаараа шалгаал тэр хуулийн дагуу ямар хариуцлага хүлээх вэ? Тэрийг л хүлээж таа. Түүнээс ямар нэгэн том хохирол учирсан байхад, эрүүл мэндийн хохирол учирсан байхад оо одоо ингээд нэг ийм хууль гарсан тийм учраас чам сануулж ин шүү, зөвлөж ин шүү. Дахиад битгий ингээрэй гэж хэлээд орхихгүй. Одоо юм үлчилж байгаа хуулиуд үлчилдгээрээ үлчлээл явна шүү дээ. Энүү нэг бас жоохон зөв ойлголттой арихгүй бол ахс төтө ойлгодод байх шүү байна. За, Содмын чин зэрэг гүшүүн тодруулж сууя. Хагас тутуу ойлгосон юм байхгүй л дээ. Засгийн газараас орж ирсэн төсөл дотор чинь тэр иргэн амнаас эрүүл мэндийн эд хөрөнгөөр хохирсон болов уу шалгалт явуулна. Тэгээ энэ шалгалт нь зөвлөн тусах шинжтэй байна гэдэг хуулийн дээр төсөл төр бичсэн байгаа байхгүй юу? Харин тэр зөвлөн тослох үйлчилгээ чинь хохирол гарсны дараа биш. Хохирол гарахаас нь урьдчилан сэргийлэх чиглэлээр зөвлөн тослох үйлчилгээ байх ёстой. Энэ чинь байрны солигчтэй байна. Амнасаараа эрүүл мэндээр эд хөрөнгөөр хохирсан болов уу зөвлөн тослох биш. Харин одоо тэ хариуцлагын асуудал ярина шүү дээ. Энийг одоо байрны солиод одоо бас найр эцсийн хэлцүүд анхны зүг бэлтгэхдээ бас анхаарах чиг яриад байсан л да. Энэ зарчмын зүрхтөө санал дотор чинь тэр агуулга өөрчлөлт орсон юм байхгүй байхгүй юу? Тэгэхээр энэ тэр хохирол гарсны дараагаар шалгалтын тэр нь зөвлөн тусах шинжтэй байна гэдэг чи хэвээр үлдчихэд байгаа байхгүй юу?
За 81 бүрүүч үйн сайн зэрэг. Төрийн нарийн нэр. За, чин зэрэг гүшин асуултанд хариулъя. Хуулийн төслийн 3 дугаар зүйлийг та унших юм бол хэн шалгалтыг хийхдээ үйл ажиллагааны шууд зогсоохоос босад төрлийн гэж байна шүү. Энэ дэр бас ийм цензуур хаалт байж. Бүхэл зүйл дээр одоо ингээд одоо юу гэх зөвлөлийн тусдад өнгөрөх асуудал биш. Энэ дэр мэдээж ноцтой, хор шиг, хүний эрүүл мэнд, байгаль орчинд хохирол учруул энэ дэр нь холбогдох хуулийн дагуу арга хэмжээг аваад явна. Энийг нь бүтэн текстээр нь одоо харах юм бол одоо таны хэлж байгаа санаа бол байхгүй гэдэг зүйлийг би бас танд хэлмээр байгаа. За мэдээж энэ ерөн хууль эрх зүйн шинжилгээгээ төрөн бас ажлын хэсгийг ахлах хийлсэн би одоо засгийн газар шахаж одоо бас оруулж ирнэ. Инхийн бол одоо бас цаашдаа илүү их одоо ойлгомжтой тодорхой болох. Ерөн зүгээр одоо аливаа улсын бас энэ гадаад худалдаа экспорт импорттой асуудлыг нэмэгдүүлэхин тулд энэ мэрэгжлийн ялтыг бэхжүүлдэг юм бил. Өнөөдөр энэ бол тод жишээ нь бол Вьетнам байгаа байхгүй. Мэргэжлийн нэлтийнхаа энэ лаборатори хөрөнгө оруулалтыг сайн шийдсэн учраас Хятад улс одоо орж ирж байгаа. Хятад улс руу одоо экспортлж байгаа. За одоо Болжиномын баяр сайхан гишүүн асуулсан. За баярлалаа. За би энэ хуулийн төслийг бол дэмжихгүй байна. Бид нар энэ хүнд хэцүү цаг үед бизнес эрхлэгч, аж ахуй нэгж байгууллагууд